эсэргүүцэж дэмжихгүй. Мэдээж засгийн газар энэ ковидын нөхцөл байдлын үед бол үнэхээр чармайж хичээж ажилласан. Амар сайхан шадар сайд, за манай онцгой комисс, эрүүл мэндийн яам, холбогдох газрууд бол нөр их хичээнгүй чармайж ажилласныг бол бүгд мэднэ. Энийг бол одоо бүр онцгойлж хэлэх ёстой. А харин шуурхай гэдэг нэрийн дор ямар ч хуульгүй байж болохгүй л гэдгийг хэлээд байгаа. Хуульгүй дор хулгай, мэдлэггүй дор боол гэж үг байдаг шүү дээ. Хуульгүй дор хулгай, мэдлэггүй дор боол. Төсвийн хууль, томилгоо, тэр эрүүл мэндийн тон төхөөрөмж, янз бүрийн тендерийн асуудлууд дээр шуурхай гэдэг нэрийн дор хууль үйлчлэхгүй байж болохгүй л гэдгийг би хэлээд байгаа. Шуурхай байж болно. Тэр бусад тэр гамшигын тухай хуулиудаараа энийг явуулах ёстой, боломжтой. Өнөөдөр олон улсад бол одоо Англид бол энэ ковидыг ашиглаж маш их олон төсвийн хулгайнууд гарлаа гэж шуугаад байгаа. Манай дээр бол одоо олон их найт төгрөгийн зарцуултуудыг яг тайлангийн бид одоо чуулган дээр яаж авах вэ гэдгээр яриад байгаа шүү дээ байнга. Тэгэхээр энэ дээр бол үндсэн хуулийн 19.2-ыг зөрчиж байна гэж би үзэж байгаа. 19.2-оор. Энэ бол үндсэн хуулийн цэцэд бид хандхаас өөр аргагүй байдал үүсэж байгаа шүү. Энэ нь онц байдал, дайны байдалтай байх үед л одоо энэ хуулийн энэ зүйл залтуудыг хэрэглэх ёстой байдал чи одоо энэ 2 жилийн дайн болоогүй шүү. Гамшигын байдал байж болно. Энэ дээр юм шуурхай нөхцөл байдлуудыг хангаж гамшигын тэр хууль тусгай хуулиудаараа шийдэж болно гэж бид үзэж байгаа. Хоёрдугаарт өнөөдөр эрүүл мэндийн салбарын ажилтнуудын цалин хөлсний асуудлыг би одоо төсвийн хууль ярьж байхад бас ярьж байна. Өнөөдөр эрүүл мэндийн салбарын хилцээрийг яаралтай хийж энэ ковидын нөхцөл байдал дээр эрүүл мэндийн салбарын ажилтнуудын тэр хангамж нөхцөл цалингийн асуудлыг салбарын хилцээрээр ярих ёстой болохоос биш. Зүгээр нэг ингэж нэг тусалдаг дэмждэг асуудал биш ээ. Салбарын хилцээрээр 20% цалин нэмэгдэнэ гэсэн. Салбарын хилцээрээр ярих ёстой. Өнөөдөр хүртэл тэр явагдахгүй байгаа. Шинэ хөдөлмөрийн хууль 2022 оны 1 сараас эхэлнэ. Одоо 7 хоногийн дараас эхэлнэ. Тэрний бэлтгэл ажил явц үр дүнгийн талаар ямар ч мэдээлэлгүй байгаа. Инхлээр эрүүл мэндийн салбар болон энэ ковидын нөхцөл байдлаар холбогдуулж ажиллаж байгаа. Энэ олон ажилтнуудын нийгмийн асуудлыг шин шатнд гаргахад салбарын хэлцээрүүдийн бэлтгэл ажлыг бас хангах ёстой гэдгийг бас байр сууриа илэрхийлмээр байна.